мөн одоо намын өдөр тутмын үйл ажиллагаа хэвэн явагдаж байна. За мөн энэ хооронд намын эрх барих дээд одоо байгууллагын хурл буюу намын 10 дугаар хурлыг зохион байгуулж хийсэн байгаа. Тэгэл энэ хурлынхаа шийдвэрийг бид бүхэн Монгол улсын одоо дээд шүүхэд бүртгүүлгээр өгсөн боловч одоо тодорхой шалтгааны улмаар улмаас санаатайгаар одоо бидний үйл ажиллагаанд хууль бусаар бүртгэхээс татгалзаж байгааг бид нар одоо бас манай намын өнгөрсөн хугацаанд намыг удирдахжсэн удирдлагууд маань өрсөлдөгч нам болох Монгол Ардын намынхантай одоо тэдний үйл ажиллагааг дэмжиж гэнэ гэж ингэж хартахаас өөр аргагүй байдал төрөөд байна. За өнгөрсөн хугацаанд намын одоогийн үйл ажиллагаа явуулж байгаа удирдлагууд бидний одоо удирдлагууд за энд манай хэрэглэх газрын дарга байна. За дээрэс нь намын үндсэн дүрмийн хороо байна. Намын дотоод сонгуулийн хороо байна. Намын улс төрийн зөвлөлгөөд энэ бүх одоо нийслэлийн ардчилсан нам гэдэг энэ бүх байгууллагууд үйл ажиллагаагаа зогсоолгүй нэг ч өдөр зогсоолгүй ажиллаж ирсэн. За энэ хугацаанд энэ одоо үүссэн нөхцөл байдлыг нэлээд хүлээцтэйгээр төвчээртэйгээр харж ирсэн боловч сүүлийн үед одоо гаргаж байгаа энэ одоо нөхцөл байдал бол биднийг одоо Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд оролцуулахгүй зорилготой өрсөлдөгч намын одоо явуулгад манай намын өмнөх удирдлагууд бас хамтарч ажиллаж байна гэсэн ийм одоо хардлага төрөхөөс өөр аргагүй болсон. За энэ үүссэн нөхцөл байдлыг харгалзаад Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд арчсан нам одоо орох бэлтгэлээ хангаад явж явах хэвээр энэ нөхцөл байдал дээр одоо өнөөдрийн тодорхойгүй нөхцөл үүсэт байгаа гэдгийг та бүхэн харж байгаа. Тэгэхээр миний би өчигдөр арчсан намын одоо үндэсний бодлогын хорооны гишүүдийн уулзалтын дээр орж хэлсэн. А энэ дээр юу гэж хэлсэн гэхээр арчсан намын эрх бүхий их хурлаас томилогдсон байгууллага болох дотоод сонгуулийн хорооноос 2021 оны 3 сарын 28-ны өдөр зарласан намын даргын сонгуулийг бол хүлэн зөвшөөрч байна гэдгийг хэлсэн. Ингээд арчсан намын шин дарга 21 оны 3 сарын 28-ны өдөр болох сонгуулаар сонгогдно гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр өнөөдрийн үйл ажиллагаа явуулж байгаа арчсан намын энэ албан ёсны тамга бол одоо сүүлийн үед хэвлэл мэдээллийн хэрэгслэлээр өөр одоо хүнд өгсөн мэтээр юм буруу ташаа юм ойлголтуудыг өгөөд байгаа. Тэгэхээр өнөөдрийн албан ёсны хүчинтэй арчсан намын тамга эн байна гэдгийг бас та бүхэнд ингээ харуулчихъя. А шаардлагатай гэж үзвэл арчсан намын одоо дотор явагдаад байгаа энэ хоёр тамга гэж яриад байгаа энэ асуудлыг үндсэн дүрмийнхаа хороонд бид нар хүлээлгэж өгөөд энэ хооронд ямар нэгэн одоо үйл ажиллагаа явуулахгүйгээр байгаад тухайн одоо намын даргын сонгууль явагдаж дуусмагч шин сонгогдсон дарагт намын их хурлыг зарлж гардууж өгөх одоо энэ боломжийг үндсэн дүрмийн хороонд олгож болно гэсэн ийм одоо зүйлийг хэлсэнийг хэвлэл мэдээлэлээр илт мош гэж намын дарга тамга хүлээлгэж өгсөн мэтээр ингээд ярьж байгаад нь бол харамсч байна. Тэгэхээр та бүхэнд энэ намын даргын одоо тамга бид нар энд харууллаа. За дээрэс нь үндсэн дүрмийн хороо бол намын дотоод дүрмийг сахиулах одоо хамгийн том намын хурлаас томилогддог ийм байгууллагын хувьд бол Эрдэнэ тооноор нь тамга зэрэг энд одоо үндсэн дүрмийн хороондоо хүлээлгэж өгч чадгалуулах ийм боломж байгаа. Энэ нь намын дараагийн одоо том төрийн сонгуульд оролцоход нэмэр болох болов уу гэж ийм одоо үгийг хэлсэн гэдгийг албан ёсоор хэлье. За ингээд эцэст нь хэлэхэд бидний тухайлбал одоо парламентд цуудалтай улс төрийн томоохон хүчин бол гарчсан намыг Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд оролцуулахгүй байх санаа одоо санаачлагыг өрсөлдөгч намтай хамтарч хийж байгаа гэдгийг бас намын 200 гаруй мянган гишүүдтэй өнөөдөр бид нар бол хэлэхээс өөр аргагүй байдал төрлөө. Энэ нөхцөл байдлаас үүсэн гарах альва одоо асуудал хариуцлагыг нөхөр эс Эрдэнэ хүлээх болно гэдгийг бас энд ашрамд та бүхэнд хэлье. Дотоод сонгуулийн хорооны тамгыг бол хүч хэрглэж нарийн бичгийн дараас тэмдгийг булааж авсан ийм асуудал бол гарсан. Энийг бид нар зохих байгууллагт нь хандна. Дээрэс нь энэ дотоод сонгуулийн хорооны хэрэгэлдэг тэмдэг учраас энэ тэмдэг бол бид нар үйл ажиллагаа явуулж байгаа дотоод сонгуулийн хороонд байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ дээр бол бид нар огт санаа зоохгүй байгаа гэдгийг хэлье.